дургаа наахад бэлэн болголоо. Ингээд хоошоо ингээд тулж байгаа. Манай гэр тава хантай гэр юм байгаа. Тэр наалтны зөрүүдэг юм. Нэг. Тэгээд энэ чи ингээд тавьчихсан хоёр. Ингээд энд гоороо. Дөрөв наалт. Тэгээд ингээд энэ хийж угарч байна наатаа. Тавантай гэрээс. Тэгээд энэ уургыг зарахгүй уургаа шүү. Манайхан одоо юу яагаад вэ? Үн цэн нь хэд юмэд вэ? Зарах уу марах уу гэд бити бичээд агараа. Зарахгүй өөрө барих мотоо хийж авч байгаа. Морь үйдтэй хатуучин байлаа. Хатуу хариулт. Хатуучин байсан. Ямар ч хэсэн хүнээс 13 настайгаас хойш наснаас эхлээд хүнээр уур хийлгэж үзээгүй. Өөрийн биеэр хийдэг байсан. Тэрийг жамбын сүхийн мөнх эрдэнэ гэдэг юм мэднэ. Тэгээ манай баян хүрээ баригдах мэднэ дээ баян утга юм. Тэнтэй аймгийн баян утга юм. Баян хүрээ баригдах.